За энэхүү төсөл хэрэгжихээс өмнө мэдээж одоо Сүхбаатар аймгийн хувьд бол цэцэрлэгт бэлтгэж байгаа ялангуяа 1-р ангид орох 5 настай хүүхдүүдийн хамраад сургалт нэлээд одоо доогоор хувьтай байсан. Түүн дундаа манай малчтын одоо хүүхдүүд тэр болгон сумын төв дээр ирж одоо сургууль бэлтгэх энэ одоо боломж төсөл нь таархан байлаа. Сургуулийн боловсролд хамрагдахгүйгээр 1-р ангид орсон хүүхэд багангийн багшид ямар хүндрэл бэрхшээл учруулж байна гэж асууж байхад багш нар бол хүүхдүүд уйлдаг, гэрээ санаад уйлаад сургалгаар хоцрогд ийм одоо хүндрэл бэрхшээлүүд байсан. Гэтэл одоо сургууль бэлтгэх хөтөлбөрт хамрагдаад 1-р ангид орсноороо бол сургалгын хоцрогдол гарахгүй байна. Бусад одоо цэлэгт явсан хүүхдээс ялгахдаггүй байна гэдэг дээр багш нар маш их сэтгэл ханамжтай байгаа. Сургуулийн өмнөх боловсролд хамрагдах боломжгүй Сүхбаатар аймгийн алслагдсан хөдөөгийн хүүхдүүдийн сурч хөгжих хэрэгцээг хангахад тусгаалan зориулж 5 настай хүүхдийг гэрийн нөхцөлд эцэг эхийн тусламжтайгаар сургуульд бэлтгэх багц хөтөлбөр болох эцэг эхэд хүүхдэд зориулсан гарын авлагыг нэмэлт цахим хэрэглэгдэхүүн болон эцэг эхийн сонсдог хичээлийн хамт боловсруулан амжилттай хэрэгжүүлснээр аймгийн хэмжээнд 400 гаруй хүүхэд үр шим хүртээд байна. Энэ хөтөлбөрт хамрахтаас өмнө манай охин бүрэг ичимхий хүнтэй юм дуугардаг дуу цойтой хүүхэд байсан. За энэ хөтөлбөрт хамрагдаж игснээс хойш хүнтэй юм ярьж хүнээс юм их зүйлийг асууж лавладаг болсон. Залуу гэрүүл яаж хүүхдээ сургуульд цэцэрлэгт хүүгээд бас жоохон тэгсэн. Тэгээд энд хамрагдсараа бидэрт их төвшөлттэй байгаа. Тэгээ манай жил одоо 2-р ангид сурсаар хүү амьтантай бас найз нөхдөд хүүхдүүдтэй тоглож бас юм хаваалцах нь бас арай илүү болсон. Би 1-р ангидаа амт сураад өвлийн өвнөөс бэлэг авсан. Гэр бүлийн орчинд сургууль бэлтгэх хөтөлбөрөөр эцэг эхтэйгээ хамтран сургууль бэлтгэгдсэн анхны хүүхдүүд 2014 оны намар Эрдмийн гараагаа эхэллээ. Сүхбаатар аймгийн төслийн зорилтод 5 сумын хэмжээнд сургууль бэлтгэх хөтөлбөрөөр хичээлсэн 325 хүүхэд 2016 оны байдлаар 1-р ангид элсэн орлоо. Сумын төвөөс алсагдсан малчин эцэгчүүдийн боловсролын хүрээд хийсэн хүүхдтэйгээ ажиллах арга барил сайн суралцсан учраас бусад эцэгчүүдэд их үлгэр дуурайл олдог. Багш нар бидний хувьд ч гэсэн бусад сумдын багш нартай арга туршлага солилцож арга зүйн мэдлэгээ сайжруулах гэх мэт жишээний бодиттой үр дүнгууд гарсаар байгаа. Аймгийн хэмжээнд гэр бүлийн орчин сургууль бэлтгэх хөтөлбөрөөр 2013-аас 14-нд 64, 2014-өөс 15-нд 111, 2015-аас 16-нд 150, 2016-аас 17-нд 102 хүүхэд хичээлжээ. Эрдэнэ цагаан болон онгон сумын одоо хөлийн заставын аймагуд отряд дээр нь миний намын өргөг байгуулад намын санч болон соёлын ажилтныг чадахжуулан одоо яг хүүхдүүдтэйгээ гэр бүлтэй зөвлөн тусалж ажиллаж байгаараа бас их онцлогтой. Хөлийн цэргийн анги дээр байгуулснараа заставын хэлчин хүмүүсийн хүүхдүүдийг бас сургуулийн өмнөх боловсролд хамруулж чадаж байгаа нь бас бидний бас нэг давуу тал юм аа. Сургууль бэлтгэх багц хөтөлбөрийн нэг бүрэлдэхүүн болох ном тоглоомын сан бүхий миний номын өргөг зорилтод 5 сумын сургуулийн номын сан туршиглан байгууллаа. Нийтдээ 110 нэр төрлийн ном, 30 төрлийн тоглоом бүхий 10 багц сургалтын хэрэглэгдэхүүнийг эцэг их ээлжлэн авч гэртээ хүүхэдтэйгээ ажилласнаар гэр бүлийн орчинд хүүхдээ сургуульд амжилттай бэлтгэлээ. 1-р зорилтын хүрээнд 5 миний номын өргөө байгуулагдаж 2013 оноос хойш 420 гаруй хүүхэд үйлчлүүлжээ. Сүхбаатар аймгийн хөтөлбөр хэрэгжиж буй 5 сумын гэр бүлээсээ хол айл болон дотор байранд амьдарч байгаа хүүхдүүдийг шинэ орчинд дасан зохицох, бие даан сурч, амьдрах чадвартай болгоход туслах 6-аас 10 насны хүүхдийн сургалт хөгжлийг дэмжих 100 гаруй арга зүй бүхий 2 модулаас бүрдсэн хичээлийн бус цагийн нэмэлт хөтөлбөрийг боловсруулж, дотор байр болон бага ангийн багш нар, эцэг эх, олон нийт зэрэг олон талт төлөөллийн оролцоотойгоор амжилттай хэрэгжүүлж байна. Дотор байранд 1-р ангийн хүүхдийн тоо мөн бага ангийн хүүхдүүдийн тоо эрс өссөн. Өнгөрсөн жил 1-р ангийн хүүхэд ганцхан хүүхэд суудаг байсан бол энэ жил 3 хүүхэд орсон байж байгаа. Энэ нь бол бас их ололттой. Хамгийн гол нь хүүхэд хөгжлийн танхим маш их догтой хүүхэд тоглох, сурах нөхцөл боломжоор хангагдсан. Тухайн хүүхдүүд хичээлийн хослолтой айлж одоо чөлөө цагаараа үр бүтээлтэй үйл ажиллагаанд хамрагддаг болсон. Нөгөө алсад байгаа ээж аваагаа санах одоо гэрээ санах нь багасаж хичээлдээ улам их идэвхтэй болж хичээлийн бусын нэмэлт хөтөлбөрийн одоо тэр дагуу үйл ажиллагаанд хамрагснаар одоо сургалтын ахис гарч ирж байгаа.
Хүүхдийн сурах хөгжих үйл явцад дэмжлэг үзүүлэх хүүхэд хөгжлийн танхимыг Сүхбаатар аймгийн зорилттой 5 сумын сургуулийн дотор байрыг түвшиглэн байгуулсан. Тус танхимын үйл ажиллагаа нь бага ангийн хүүхдүүдийн сургууль дотор байрны амьдралд дасан зохицоход туслах, тэдний сурч хөгжих үйл явцыг дэмжиж чиглэж байгаа ба хичээлийн хоцрогдлоос сэргийлэх, чөлөө цагаа бүтээлчээр өнгөрүүлэх зэргээр хүүхэд бүрийн хөгжлийг дэмжин бодиттой үр дүнд хүрээд байна. Би 7 хоногт 2-3 одоо энд орж ирдэг. Тэгтээ тоглоод бас хичээлээ хийдэг. Зөндөө олон найзуудтай танилцсан. Дуу шүлэг, тоглоом, яа тоглох, дүүнэртэй юу зааж өгөхийг сурч авсан. Би шагаагаар найзуудтай хамгийн их тоглох дуртай. Бага ангийн хүүхдүүдийн хичээлийг хийгээд өөр хамтдаа хичээлээ хийдэг. Нэг суманд хүүхэд хөгжлийн танхимаар жилд дунджаар 90 хүүхэд үйлчлүүлсэн байна. Төсөл хэрэгжиж байгаа Сүхбаатар аймгийн 5 суманд хичээлийн бус цагийн нэмэлт хөтөлбөр 2014-өөс 14-нд 344, 2014-өөс 15-нд 382, 2015-аас 16-нд 556, 2016-аас 17-нд 521 хүүхэд хамрагдсан байна. Сургууль сурч байгаагүй болон бага ангиас сургууль завсарсан хүүхдүүдэд зориулж 1-3 дугаар ангийн монгол хэл болон математикийн хичээлийн 18 модуль бүхий бага боловсрол нөхөн олгох хөтөлбөрийг боловсруулан хэрэгжүүллээ. Энэхүү хөтөлбөрийн дагуу 8-аас дээш насны малчтын хүүхдүүд эцэг эхийнхээ тусламжтайгаар гэртээ хичээллэж байгаа ба тус хөтөлбөрт 40 хүүхэд амжилттай хамрагдсанаас 7 хүүхэд сургуультай эргэн суралцаж байна. За энэ хугацаанд эцэг эх багш нар олон удаагийн сургалтанд хамрагдаж өөрсдийнхөө мэдлэг боловсролоо дээшлүүлж хүүхдийнхээ оюунд нэлээд хөрөнгө оруулалт оруулсан чухал үйл ажиллагаанууд болж байна. За зарим нэгэн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд бол бас нэлээд их ахиц гарсан гэж үзэж байна. Тэгээ манай охин төрөлхийн харааны бэрхшээлтэй 2006 онд гарсан. Төсөл тарамрагдахаас өмнө ч одоо яг тарааны бэрхшээлтэй хүүхдээ сургууль гэж байдаггүйг мэддэггүй байсан. Ингэж барьж тэмтэрч үздэг тийм модон тоонууд байсан, үсгнүүд байсан. Тэгээд тэр тоо үсгийг нөгөө өөрийн гарын мэдрэмжээр ингэж барьж сурсан 10 хүртэлх тоог. Тэрний улмаас л тэгээд хүүхдээ одоо сургуульд энэ сууж чадах юм байна гэдгийг бид нар мэдэж авсан. Тэгээд 114 дугаар тусгай сургуульд орсон. 100 хүртэл тоолдгүй байсан хүүхч одоо 100-аас илүү тоолж байна. Тэгээд л үсгийг мэддэг болсон байна. Тэгээд одоо энэ 12 жил сурна гэж байгаа. Тэгэхээр улам л их өөрчлөгдөх байх. Аавч манад гоё үлгэр уншиж өгчээсэн. Тэгээ би дүрс ялгаад гоё тоглоомуудаар тоглодог гэсэн. Тэгээд энэ сургуульд ирээд бас төстэй юм сарахад надад гоё амархан байсан. Энэ манай сургуульд ирэхээс өмнө тухайн хүүхд маань болохоор хөтөлбөрт хамрагдаад явж исэн болохоор аливаа юмыг чэйжэл тогтоох, ургуулсан бодох. Тэгээд нөгөө нэг хэлбэр дүрсийг аягүй сайн бас мэдчихсэн учраас биднэрт бас арай төхөм энэ хүүхдийн амжилтанд хүрэхэд бас их тулгуур болж өгч байсан. Бага боловсрол нөхөн олгох хөтөлбөрт хамрагдсан манай хувьд бол сурах хайгүй хэрмэлзэлтэй болсон. Үүний улмаас эцэг эхийнх нь хандлага ч гэсэн өөрчлөгдөд хүүхдэд цааш нь сургыг хөгжүүлэе гэсэн тийм хүсэлтэй болсон. Сүхбаатар аймгийн хэмжээнд бага боловсрол нөхөн олгох хөтөлбөрт 2014-өөс 15-нд 31, 2015-аас 16-нд 32, 2016-аас 17-нд 22 хүүхэд хамрагдсан байна. Манай аймгийн хувьд 5 зүйлийн 4-ийг ахмад багш нар өөрөөр хэлбэл тэтгэврт гарсан багш нар ахалдаг учраас боловсролынхаа дотоод ажлуудыг нэлээд сайн мэддэг хүмүүс учраас ахмад багш нараараа удирдуулах нь зөв байдаг юм а гэсэн санааг эндээс олж авсан байгаа. Хүүхдүүдийг сайн сайхан хүн болох, бие даан амьдрах чадвартай, өндөр боловсролтой, өөрийгөө чөлөөтэй нээх, иргэн болон хүмүүжүүлэхэд өөрсдийнхөө үйл ажиллагааг сайн санааны үндсэн дээр явуулдаг. 3 хөтлөөр гурванд нь одоос ингээд туслах, зөвлөх, хамтран ажиллах чиглэлээр үйл ажиллагаагаа явуулдаг. Манай багш сургууль хүмүүжүүлэх төслийг одоо гардаж ажилласан хүмүүс маань асар их ийм ариун баялаг туршлагатай болсон. Энэ туршлагаараа одоо бусад сумдуудаа одоо энэ төслийг бас үргэлжлүүлэх цаашид үр дүнд хүрэх ийм боломж олдсоо бол одоо нээлттэй байгаа гэж харж байгаа. Төсөл хэрэгжсэн Сүхбаатар аймгийн 5 суманд миний номын өргөө 8-ыг, хүүхэд хөгжлийн танхим 5-ыг, бага боловсрол нөхөн олгох сургуулийн танхим 6-г байгуулан ажиллалаа. Төслийн хүрээнд нийт 900 орчим боловсролын байгууллагын ажилтнуудын чадварыг бэхжүүлж 2000 гаруй эцэг эхэд шууд хүрсэн байна. Нэгдүгээр ангийн багш, цэцэрлэгийн багшны хоорондын ажлын холбоо маш сайжирч энэ хөтөлбөрт хамрагдсан хүүхдүүдийг 9 сарын 1-нд сургуульд хүлээж авахдаа тодорхой хэмжээний хөтөлбөрийн дагуу нийтэд үйл ажиллагааг нь сурталчилсан байдлаар хүлээж авдаг болсон.
За эцэг эхчүүдийн хувьд бол хүүхдэд дагаад их хэмжээгээр одоо хөгжсөн бидний гэр орноор нь очиод ингээд уулзахад бол эцэг эхчүүд үр дүнгээ нэлээд дэлгэрэнгүй сайхан та танилцуулж байсан сэтгэл хангалуун байгаа эцэг эхчүүдийн за багш нарын арга зүйд их нөлөө болсон. Ялангуяа манай Эрдэнэ цагаан сумын сургуулийн нийт багш нар энэ одоо хүүхдэдтэй ажиллах арга зүйг судалснаар аймгийн хэмжээний одоо зөвлөгөөнүүд хичээл заалтуудад бол нэлээд одоо олон сайхан аргуудыг гаргаж хэрэгжүүлж үр дүнд хүрчээлээ.